За, hi guys. Тэгэхээр өнөөдөр Марсел Баатрын үнэлгээг хийх байгаа. Хэдлээ тэгээ skill үүдийн туршаад одоо оноо өгөх байгаа. Тэгээ энэ Марсел гэдэг баатар харагдах байдалтай энэ нэг шувууны үр шиг юм хажууд нь байгаа, guys. Та бүхэн одоо би одоо та бүхэн энэ нэг шувуу шиг, шувууны үр шиг юм. Тэгээ энэ нэг шувууны үр шиг юм нь яадын сайн мэдгүй байна. За, нэгдүгээр skill нь энэ нэг Харлийн ult шиг юм байна, guys. Харлийн ult аас ингэж юм тойруулдгийг та бүхэн санаж байгаа бах. Энэ ихтэй Харлийн ult шиг интэй, guys. Хүмүүс надад энийг stun даг гэсэн. За, нэг damage от дээр хийж үзье. За, энэ нэг доор нь юу тойроод байгаа юм бол? За, мэдгүй, guys. За, нэгдүгээр skill хий. Хэмээр stun жах шиг байна. А, хөлдөөсөн үү сая? Саяны энэ шувууны үр шиг юм. А, энэ нөгөө нэг доор нь байгаа зүйл нь яг дуусан бол энэ шувууны үр шиг юм хөлдөөдөг гэсэн. Тэр яг ингээд яг урдаас нь яг ихтэй зураг дардсан болов. Зураг дарж байгаа юм шиг л хөлдөөж интэй, guys. Яг ингээд яг CD-ийн дуусан гут нь ингээд шууд ойртон гут шууд зураг дарж байгаа байхгүй, guys. Энэ тэ сэний энэ, guys. Зүгээр энэ доорх CD ингээд skill дээ stun длаа. А, үндсэн цохилтоо хийвэл багс юм байна. Одоо ойртол тэ ингээд юун зураг дарж байгаа юм байна. Зураг дарж байгааг stun ж байгаа юм байна. Хоёр дахь skill нь dash юм шиг байна. Mobility. За. Аа, ингээд нэгдүгээр skill нэр ингэж тавьж явдаг гэж хүмүүс хэлсэн. За, ингээд энэ зураг дараад хөлдөөд гэхээр бас амар юм шүү, guys. Яг ойртол шууд хөлдөөн гэхээр энэ доорх CD-ийн дуусгаар ойртол, тэгээ хажуугаар нь өнгөрөхөд хөлдөөгөх юм шүү, guys. За, ингээл ойртол хөлдөөн. Энэ чинь ихтэй бас OP баатар санагдаж байна. Нэгдүгээр skill нь ингэж яал ингэж тавь явал stun ддаг гэсэн энэ. Энэ ихтэй бас их зөвүүн баатар биш үү те, guys. Шууд нэгдүгээр skill ээр stun дал ойртонгууд шууд хөлдөөл. Энэ ихтэй Аврорагийн copy шиг санагдаж байна их хэсэгдээ бол. Гэтэ Аврора ч бас хөлдөөдөг лүү, guys, те. Тэр энэ баатрыг чи ult ээр өстө бүх юмыг хөлдөөдөг гэдсэн шүү дээ. За, ихэд бичлэгийн төгсгөлд харна заяа, guys. За. За, яг энгийн баатрыг бол угаасаа Аврора ч хөлдөөдөг, тийм үү, guys? Энгийн баатрыг бол хөлдөөж байна. За, тэгвэл одоо за эхлээ энэ нэг бүшилж байгаа guy close lane хийж. За, байцааг хөлдөөх нь харъя, guys. Үү, байцааг stun жин, guys. Я, энэ эвгүй шүү, guys. Энэ rank дээр их зөвүүн юм болж магадгүй шүү. За, тэгвэл turtle хөлдөөх нь харъя, guys. За, let's go. Turtle хөлдөөх нь. Бум. Үү, guys, turtle ийг хөлдөөж байна. Я, энэ их зөвүүн шүү, guys. Тэгэхээр turtle айл нь авч яхад зүгээр л хөлдөөгөх юм шүү. За, лордыг бол үндсэн цохилтоор хөлдөөхгүй байна. За, хөлдөөе. Oh my God, guys, лорд байцаа хоёрыг хоёуланг хөлдөөчлөө. Энэ ихтэй яадаг гай вэ? Лордыг хөлдөөж штт, guys. За, дахиад нэг үзье да, guys. Үндсэн цохилтоор бол лордыг хөлдөөхгүй юм байна. Өө, за, guys, энэ бол гал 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 өө. Йоо, энэ ихтэй ямар OP юм бэ, guys? За, эсэж энэ зилонг дээр ult аа хий. Май. За, эстэй нэг энэ бол энэ бүх юмыг хөлдөөж байна. За, tower дээр туршиж үзэхөө, guys. Май. Үү, guys, сум нь эндээ шууд зогсчт юм байна, guys. А, тэгэхээр дараа нь ирд юм ба шүү дээ. Хүү, энэ tower ын сумыг хөлдөг юм шүү. Зараг Аврора баг жижиг болчихж байгаа юм шүү, guys. Аврора жижигэрсэн, guys. За, Аврора баг энэ Аврорагийн counter биш. Аврора баг Мерсилийн counter болчлоо. Өө, за, guys. Guys, энэ ихтэй ямар OP юм бэ те, guys? Бүр tower лордыг хөлдөөж шít. Айл нь лорд авч явал тэгээд тавыг баг хөлдөөгөл дуусгачих юм шүү. Энэ амар OP юм байна, guys. За, ингээл орвол яа баг tower нь ингээд дайрахгүй юм шүү. Байж та май. Өө, амар, guys. Энэ ихтэй араас нь дахиад ирдэг гэсэн те. Тийм байна, тийм байна. Гэтэл амар шүү те, guys, энэ. За, ээжи бүр май. Өө, guys, та нар сая харсан уу? Энэ их ямар OP юм бэ, guys? За, ээж тэгвэл ийшээ очиж жагаад май. Оо, ингээл дайрахгүй юм шүү. За, айлын base ийг бол арай л хөлдөөхгүй баг. А, ингээл сумын зогсоочих юм байна шүү дээ. Энэ бол багийнхныгаа амар аврах юм шүү. Тэр guys, энэ тэр багийнхаа үнийг яа нөгөө хөлдөөдөг гэсэн шүү дээ. Guys, туршиж үзье. Guys, энэ багийнхаа үнийг хөлдөөдөг гэсэн. Нэр туршицгаая. За. За, ингээл би дайрч болохгүй юм аа. Багийн хөлдөөлөө. Үү, guys, энэ чи бараг Jawhead шиг юм шүү. Бас Jawhead чи багаа шууд аваа шидчихдэг үстэй багийнхныгаа. За, энд нэг те, guys. За, энд friendly bot тавиад. Май. Оо, за, ингээл tower дээр багийнхаа үнийг хөлдөөч юм шүү. Jughead чи бас тэ багийнхнаар наадчдаг өстэй гоё. За. Энэ их багийнхныхаа хүнийг хөлдөөдөг гэхээр амар интэй, guys. За, тэгвэл байж, guys. За, айлыга хэн болохгүй, guys. За, нэг гой хөлдөөчхөр гараа нөө. За, Yu Zhong, guys. Yu Zhong-ийг хөлдөөх гэж үзье хэдүүлээ. За, айлдаа ингээд max level болох чи айлыг. За, Yu Zhong-ийг хөлдөөх нөө харъя. Ult аа хий. За, ult аа хийлдэ, залуу минь. За, ult аа хийгээрэй хөөе. Э, за. Энэ шууд болиулчих юм аа, guys. За guys, энэ одоо бүр ult аа хийдгүй энэ. За, одоо ult аа хийлдэ, залуу минь. За. Энэ одоо ult аа хийх л ёстой даа, guys. Энэ яага ult аа хийхгүй байгаа юм, guys. За, ээж ингээд эсвэл seed нь болцсон биз дээ чиний. За, хурд ult аа хий, залуу минь. Аж би энд ингээд би энэнийг цохих хэрэгтэй юу? Энэ одоо яатсан Yu Zhong-гүй ult аа хийж мэддэг юм уу чи одоо. За, guys, одоо ult аа хийнгүүт шууд хөлдөөе. Одоо дараа хийндэ хийндэ. Яа, чи одоо ult аа хийлдэ, энэ одоо Yu Zhong гүдөд байгаа юм бах та, guys. За. Май. Энэ хийд. Гэхдээ амар хөлдөөж интэй, guys. За, одоо нөхсөрийг асаагаал хүлээж ий, guys. Май. Оо, за, хийсэн. Үу, guys, энэ бүр Yu Zhong-ийг хөлдөөх юм байна. Тэгэхээр одоо за гал гал, guys, энэ одоо. За guys, тэгвэл би өөрөө нэг солигдоод үзье, өөрхөн болоод үзье. За, хэн болох вэ? За, хүмүүс нэр нэг амар hack тай юм туршаадсан заяа, guys. За, би эхлээд Chang'e аваад, за, item, за, зүгээр, за, magic гутлаа аваад угсардаг build ээ авчи, guys. Sky ерсэр. Тэгээд ult аа хийнгүүт нь ult аа хийн бол яста амар гэсэн, guys. Одоо туршиж үзье. Ult нийх нь юмнууд нь ордгоо гэсэн шүү дээ. За, одоо ult наас нь эхлээд flicker ээр гарна хэдүүлээ. Яа, арай амтсангүй, за. Guys, одоо ult аа яг хийнгүүт нь flicker ээрээ гараал шууд ult аа хийнэ. За, энэ одоо за эхлээ нэг алаа ичээдэ, guys. Май. За, ult аа хийм Марсел. Ой, за гай. За guys, одоо харж байгаа нөө ult нь ордгоо. Тэгээ шууд яваал. Пүү, яадаг дэмэж шууд тал юм аваа хийсэн, guys. За, энэ бүр амар өв. За guys, тэгээ өнөөдрийн Марселийн ба Марсел гэдэг баатрын үнэлгээ нь иймэрхүү байлаа. Энэ баатарт 10-аас 9 оноо өгье, guys. Энэ бол яг OP баатрын rank дээр та бүхэн бас ашиглаа үзээрэй. Ингээд сумын зогсоно гэхээр их OP юм байна. Дараагийн дугаарт Марсел баатар таарах build зааж